2001 онд тусгай аж ахуй нэгжийн тусгай зөвлөлийг хуульж батлагдж байсан. За тэргээр бол 200 гаруй зөвлөлтэй байсан бол яг энэ шинжилсэн найр бол батлагдхаас өмнө нь бол 1600 зөвлөлт болсон. Зөв тухайлбал одоо 8 нэрийн бараан л үр дээр 8 зөвлөлт авдаг гэсэн. А тэгээд энэ чинь мэрэгжлийн ялтын тэр эрүүл ахуйн баталгаажуулалтаас гадна гэсэн үг. За өнөөдөр бол зөвхөн архны болон тамхины зөвлөлт авах гэсэн. Нийт 130-аад мянган аж ахуй нэг жижиг дунд аж ахуй нэгжүүд кафе, бар, ресторан, зочид буудал гэж зөвлөлт авдаг байсан. Энэ бүх зөвлөлт бүгд төр зуслагдчих байгаагаар ашиг тогтлоо. За зөвлөлийн тоо бол нийт 5 дахин буураад за тусгай зөвлөлийг 5-аас доош гүйцэх хугацаатай. За энгийн зөвлөлийг 3-аас доош гүйцэх хугацаатай болгож байгаа. Маш энгийн жишээ хэлэхэд бол төгөөмөл ашигт малтмал гэдэг. Одоо байгалийн одоо хязгаарлалт нөөцийг ашиглах одоо юм зөвлөлт байдаг. Энэ бол зөвхөн тэмдэгтийн ураан 130 сая төгрөг боловч алан бус одоо авилгалын химжээ, тариф гэмүү тэ 30-аас 50 сая төгрөгийн ханш тогтсон байна. Тэгээ иймэрхүү байгалийн хязгаарлалт нөөцтэй 20 гаруй зөвлөлийг дуудлага худалдаа юм уу сонгон шалруултаар өгдөг болох энэ зарчим урж байгаа. Үүнд бол одоо тэр эргүүр дэргүүр за тэр самар за энэ гих мэтлэн одоо байгалийн хязгаарлалт нөөцийг бол бүгд заавалчгүй сонгон шалруулт буюу эсвэл дуудлага худалдаа буюу яг шудраг сонгон шалруултын журмаар явуулдаг болох шаардлага тавьж байгаа. Тусгай зөвлөлийг 30 хоногийн дотор энгийн зөвлөлийг 22 хоногийн дотор өгдөг болгож байгаа. За ямар нэгэн байдлаар хариу өгөөгүй тухайн албан тушаалтан дээр зөрчлийн болон эрүүгийн хариуцлага тооцох одоо үндслийг нь оруулж өгч байгаа гэсэн. Сонголт дээр бас мөн ялгаагүй маш богино хугацаатай байж байгаад нөгөө иргэн аж ахуй нэгжүүд мэдхгүй байж байгаад мэдхгүйгээсээ болоод эсвэл анзаарахгүйгээсээ болоод тусгай шин зогслогдох тохиол их гардаг байсан. За энэ тусгай энэ шин хуулиар бол 45 хоногийн өмнө тухайн эрх бүхий байгуулгын тэр иргэн аж ахуй нэгжид нийтийн мэдээллийн хуулиараа дамжуулна одоо мэдээлэл өгнө гэсэн 45 хоног юм. За таны тусгаарлалт зөвшөөрлийн хугацаа дуусчих байна шүү гэдэг. За тэгэхээр 30 хоногийн өмнө иргэн одоо тэр аж ахуй нэгж материалыг бүрдүүлээд эрх бүхий байгуулгад өгнө. За тэгээд 10 хоногийн дотор зөвшөөрлөн сунгатна гэсэн. За сунгатдаа өмнө олгдсон хугацаагаараа ижил хэмжээний хугацаар сунгатна гэсэн. За мөн эрх бүхий байгуулгын нийтийн мэдээллийн хуулийн дагуу ямар нэгэн төрт байгаа мэдээлэл одоо шинээр хуухай одоо нэхэ болно гэсэн. За энэ 30 хоногийн хугацаанд дотор за мэрэгжлийн байгууллагын дүгнэлт байт юм. За мэрэгжлийн хяналтын одоо дүгнэлт гаргаулгач гэдэг юм. Галын байцагчийн дүгнэлт гаргаулгач гэдэг юм. Тэр асуултуудыг яг энэ 30 хоногт багтаач хийхэр хөвчилсэн байна. Эрх бүхий байгуулга нь өөрөө тэр дүгнэлт гарах шаардлагатай байгаа байгууллагууд руу мэдээлэл явуулаад тэндээс тэр ажлын 5 хоногийн дотор мэдээлэл иргэд дүгнэлтэд гаргуулгадгаараа ажил бүтэлт болж байгаа. Захимаар мэдээлэл өргөлөө өгнө. Тэгээд захимаар зөвлөө авна. Өөрийнхөө зөвлөлийн хаана хин дээр гац чинь гэдэг нь харагдана гэсэн үг. Тэгээд 30 хоногийн хугацаанд ямар нэгэн байдлаар зөвлөлт олгохно л гэсэн үг. Энгийн болон энгийн зөвлөлт болон сунгалт төр тухайн эрх бүхий байгууллага юм уу албан тушаалтай хариу өгөхөд шууд зөвлөлт олгосон тооцоодгоор бас энэ хуулийн ач холбогдол бас гарч ирж байгаа юм аа. Зөвлөлийн хууль 2023 оны 1 сарын 1-ээс одоо хүчин төгөлдөр мөрдөгдөж эхэлнэ. За 23 оны 1 сарын 1-ээс өмнө засгийн газарт улсын хурлаас хоёр хуулийг шинжилэн найруулах одоо захирамж гаргаж өгсөн байгаа чиглэл өгж байгаа. Тэр нь юу гэхээр нэгдүгээр болохоор стандарттай хуулийг шинжлэх шаардлага тавьж байгаа. Ер нь бол өмнөх түүхэн хараад тахаар стандартын хууль нь тодорхой бососоо болоод тухайн одоо эрх бүхий байгууллагууд нь стандарт мөрдүүлэх зорилгоор зөвлөлүүдийг бий болгоод исэн байгаа. Тэгэхээр одоо энэ шинжилсэн найруулгаар стандартын хуулийг шинжлэх ийм шаардлага тавьж байгаа. Стандарт нь нийцүүлэл ажиллах юм. Гэдэг л ийм л юм болж байгаа. А мөн тэмдэгтийн урамжийн хуулийг бас шинжлэх шаардлага үүсэж байгаа юм аа.